Сайн байна уу? Манай онцлог загваруудын нэг болох металл жаазтай толио танилцуулж байна. Манай металл жаазтай толь нь гадуур зарагддаг толиноос хамаагүй зузаан буюу бат бөх байдгаараа давуу тал болно. За, харагдах байдал гэх юм бол нүүрэн талаасаа 0.5 мм-ийн зузаантай. За, хажуу талаасаа гэх юм бол 3.5 см-ийн зузаантай. Толь нь өөрөө 1 см-ийн цаана суугдаж их минимал цэвэрхэн харагддаг юм байна. За, тухайн толийг гэр ахуй, офис, дэлгүүрүүд дээр их ашигладаг. За, металл жаазтай толины давуу тал нь орчин үеийн байрнууд за цахилгааны шугамаа нэгдсэн журмаар байрлуулсан байдаг. За, тус зайг ашиглаж хүмүүс толь байрлуулах гэхээр тэр зайд нь толь суурилуулах боломжгүй байдаг. За, металл жаазтай толь маань өөрөө өлгөх зориултаар ашиглаж болдог. Тус зайг ашиглаж тэр тухайн шийдийг таглаж өлгөж болдог. А буцаагаад тогны асуудал гарах юм бол металл жаазтай толио буцаагаад аваад тогны асуудлаа шийдчихэд өлгөх боломжтой байдаг. За, өнгөний сонголт гэх юм бол хар, шар, саарал, хүрэл гэсэн дөрвөн өнгөний сонголттой байгаа. Та хүссэн хэмжээгээрээ захиалах боломжтой байгаа. За, хамгийн гоё нь гэвэл та бүхний мэдэх хагаралтаас 80% сэргийлэх хамгаалтын хуулга энэ толин дээр нь үнэ төлбөргүй хийж өгч байгаа. За, та яг одоо залга, бид хүргэс суурилуулалтыг үнэ төлбөргүй хийж өгөх болно.